Одоо энэ дуг бид хэд ер нь яг 2 хоногийн дотор л ер нь хийсэн. За энэ бол Тэмүүлэнгийн машин биш байгаа. Клипэн дээр бас нэг жоохон алдаатай юм байгаа. Сайн байна. Одоо ингээд миний хэсэг орж ирж байна. Сайн байна. За дахиад л би за бичлэгийг бид нар хийлээ. Зах нэлээд завтай багийн тий цайны цагаараа копи